өөрөөсөө нэг асуулт асуух их дуртай л да. Тэр ямар асуулт вэ гэхээр юу бид нарыг өөрчилж чадах вэ? Юу бид нарыг зорж байгаа зүйлд нь хүргэж чадах вэ гэдэг асуулт. Тэгээд энэ асуултаа бас нэг зүйлээр нэмж хэлдэг маань. Яагаад Монголыг илэрхийлэх электрон үсгийн брэнд байж болдгоо мэй гэсэн асуулт. Монгол гэхээр л дандаа нүүрс, алт, уулуурхай, морь, эсвэл одоо малын гаралтай түүхий төр, эсвэл Чингис ханаар төсөөлдөг. Бид нар дандаа хятад электронкийн бүтээгдэхүүн хэрэгжилж, хятад индүүгээр хувцас индүүдэж, солонгос гар утас барьж, Америк машин унаж, Италид үйлдвэрлэсэн зургийн аппаратаар зурга дарддаг. Яагаад Монголыг илэрхийлэх электрон үсгийн бүтээгдэхүүн байдгүй юм бэ гэсэн асуулт надад байнга байсан л да. Ингээд намайг бол Чимэд Хочогийн Бацаа гэдэг Монголын анхны электрон үсгийн брэнд болох Эхлэл брэндийн үүсгэн байгуулагч. Яагаад заавал Эхлэл гэсэн нэр өгсөн юм бэ гэхээр цааш тааштай зөндөө болон Монгол залуучуудын бүтээл, Монгол залуучуудын оюуны потенциалын үр дүн дэлхийн зах зээлд Samsung шиг, Apple шиг, Toshiba шиг өрсөлдөөсөө гэж ийм нэр өгсөн юм. Цааш тааштай олон Монгол брэндүүдийн дэлхийд гарах эхлэн байхыг билэгдэж. Тэгээ өнөөдөр та бүхэндээ ерөнхийдөө технологийн өрсөлдөөний тухай ярина. Өрсөлдөөний тухай ярихдаа өрсөлдөөн бол нэгдүгээрт хурд юм аа. Өрсөлдөөн бол хоёрдугаарт кайф, таашаал юм аа. Гуравдугаарт өрсөлдөөн бол ямар нэгэн өршөөл инерл байдгүй юм аа. Дөрөвдүгээрт өрсөлдөөнд цорын ганц ялагч гэж байдаг юма гэсэн талаас тав хүнтэй ярих юм аа. Өрсөлдөөн бол хурд гэдгийг би илэрхийлэхдээ би яг бүгд найрамдах тард улсын технологийн мож ус болох Гуанжоу, Шинжин гэсэн хоёр хотод 3 жил амьдарч ирсэн. Тэгэхээр би 25 настай байсан. 25 настай үед 3 жил электронксийн ийм мэдээлэл технологийн газар ажиллаж байхдаа нэг юмыг анзаарсан. Тэр бол Гуанжоугаас Шинжин хүртэл ерөөсөө 214 км байдаг гэсэн. Энэ бол Улаанбаатараас дахин ороход ойролцоо хэмжээ гэсэн үг л дээ. Тэгээд Гуанжоугаас Шинжин орохын хооронд 37 минут хурдны галтрагаар явдаг гэсэн. 37 минут. Ерөнхийдөө нэг хоол идэх хэмжээний л асуудал байдаг. А өнөөдөр би Улаанбаатараас дахин ороход замаа мэдгүй бол 8 цаг явж ирсэн. Ерөнхийдөө өрсөлдөөн гэдэг бол ерөөсөө хурд юм а. Бид нар уус орон ч гэсэн өрсөлдөж байгаа. Тэгэхээр тэр өрсөлдөөнд яг хамгийн зөв арга бол хурд гэж хэлж байгаа. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байна гэхээр ирээдүйд хийж бүтээх гэж залуучууд маань би энэ зүйлийг буруу хийчлээ. Энэ зүйлийг маш сайн перфект төгс болгож байна хийх. Төгс болгож байгаад хийнэ гэхийн оронд эсрэгээрээ болох хицүүж гисэн хурдан хийх хэрэгтэй ба гэж. Тэгэхгүй бол бид нар үргэлж энэ өрсөлдөөнд ялагдах юма гэж хэлж байгаа. За хоёрдох нь бол мэдээж өрсөлдөөн бол таашаал гэж зүйл байгаа. Анх бизнесээ эхэлж байхад би Монгол брендийн чихвч хийн, Монгол брендийн power bank хийн, Монгол брендийн цэнэглэгч USB кабель хийнэ гэд хүнд хэлэхэд огтхонч итгэдэггүй, эргэлздэг байсан. Энэ бол боломжгүй. Энэ бол хязгаарын цаана байгаа зүйл мэтэр ярьдаг байсан. Тэгээд эндээс би нэг зүйлийг олж харж, ухаарж, ойлгосон зүйл байгаа. Энэ бол дуртай зүйлээ хийнэ гэдэг. Дуртай зүйлээ барьж аваад түүний үр дүн хүрнэ гэдэг бол нэг төрлийн ад жаргал кайф байдаг юм аа. Тэгэхээр чи дуртай зүйлээ хийж өрсөлдөх нь түүнд ялах нь амьдралын хамгийн том утга учруудын нэг юм аа гэж хэлмээр байгаа. За тэгээд яагаад өрсөлдөөн чухам яагаад кайф байдсан бэ гэхээр энэ цууж байгаа 600 гаруй хүн дотроос бүгдээрээ зоригтой хүсэл тэмүүлэлтэй байна. Жишээ нь бизнесийн салбарт амжилт гаргая гэж бодсон ч, спортын салбарт одоо тамирчин болъё гэж бодсон ч, дуучин болъё гэж бодсон ч, эсвэл загвар өмсгч болъё гэж бодсон ч, эсвэл эрдэмтэн доктор болъё гэж бодсон ч өрсөлдөөн гэдэг зүйлтэй зайлшгүй уялдаж орж ирнэ. Тэгэхээр энэ цууж байгаа бүх хүн эндээс өрсөлдөөний үр дагавар буюу хамгийн энгийнээр ярих юм бол money, мөнгө гэдэг зүйлээр жишээ авъя. Мөнгө гэдэг зүйлийг жишээ нь энэ цууж байгаа бүх хүн бүгдээрээ маш хэцүү зүйлийг зовж байж энэ мөнгө гэдэг зүйлийг олд юма гэж хэлж байгаа.
Өөрөөр бид энэ дотроос мөнгө гэдэг зүйлийг маш ад жаргалтайгаар яг л мод тарьж байгаа юм шиг олж байгаа хүн ерөөсөө байхгүй. Дэлхийн том компаниуд ч гэсэн маш хэцүү нөхцөл байдал мөнгийг босгож ирдэг. Тэгэхээр өсөлтөө яагаад сэтгэл ханамж буюу таашаал байдсан бэ гэхээр чи маш их зовж шаналж хүч хөдөлмөрөө зарцуулж олсон мөнгөө хаа нэгэн газар ороод зарцуулахдаа одоо жишээ нь хоолны газар ороод ч юм уу зарцуулахдаа нөгөө үйлчлүүлж байгаа тал маань үйлчлэг өгж байгаа тал маань чанаргүй удаан бараг гууж байгаа юм шиг өгөх юм бол эндээс кап авч чадахгүй юм. Өөрөөр хэлбэл энэ тахин ингээд сууж байгаа шалтгаан яг л энэ тахин энэ ихтгүүдийг сонсож байгаа юм. Өөрийгөө хөгжүүлэхийн тулд өөрийгөө ялан дэсгэх бол өөрийгөө өөрчлөхийн тулд өөрийнхөө тодорхой хэмжээний хүч хөдөлмөрөөр зарцуулсан мөнгөө энэ зарцуулаа сууж байгаа учраас эндээс гайхалтай үгээр үү. Тэгэхээр өрсөлдөөн ялыг нь хэрэглэгч хамгийн гайхалтай зүйлийг үүссэн. Та бүхэн санаж байгаа бол Nokia 3310 гэдэг дээр байж байгаа утас юм. Тэгээд миний үеийн хүмүүс байж байгаа утас. Одоо бол байхгүй болсон. Яагаад байхгүй болсон гэвэл юу вэ? Nokia 3310 өнөөдөр бидний хэрэгцээ шаардлагыг бүрэн хангаж чадахгүй байна. Өрсөлдөөн ялах хамгийн энгийн арга бол юу вэ? Хэрэглэгч хамгийн зөв таашаал зүйлийг хийсэн. Хамгийн дээд зэрэг хэрэглэгчийн хүлэнж хайрцсан маа гэж хэлж байгаа. Тэгэхээр өрсөлдөөн ялыг нь устд зөвхөн аз жаргалыг хүсдэг. Аз жаргалыг яагаад хүсдэг юм бэ гэхээр бид нар тэр аз жаргалыг бүтээж байгаа зүйл шалтгаан үүсгэж зовж гэдэг юм аа. Жаргалж амжилттай үүдэг эсвэл маш аз жаргалтайгаар хэцүү бүхий буулахгүйгээр амжилттай үүдэг нэгч юм байхгүй. Би нэг юм уу тухайлсан. Дараа өдөр уугаа уцаад өчнө. Уугаа өчнө мөчтөн болгон байдığım аа. Өөрөөр би чадахгүй нэ, би болио, би шатрыя, би буцая, би гэртээ харьяа гэдэг ийм момын бүх хүн харагдсан. Яг энэ үедэл ямар алхам хийж байгаа тухайн хүний хаанхыг тохиол. Тэгээд юу гэдэг вэ? Ах одоо ерөн зүгээр юу гэдэг вэ? Хамгийн энгийн тодорхойлбол бид нар өрсөлдөөн гэдэг зүйл бидний хоцор үүдэг. Өрсөлдөөн хамгийн одоо нэг бидний ийм юм таардаг шүү дээ. Сэтгэл чухал гэсэн үг. Сэтгэл чухал гэж юусэн үг. За одоо би одоо надад мөнгө ч яах вэ? Амжилт ч яах вэ? Ном сураад яах вэ? Би ер нь хамгийн гол сэтгэл шүү дээ. Тэгээд би ийм хариу хэлгээд үндсээр бүх зүйл сэтгэл юм болов чи нэг жохон онцгой яваад үзье гэж. Жохон одоо хайртай болох юм уу? Үндсээр болох юм уу? Жохон гандуух үү? Жохон одоо бусдад бүгд хүчин мандаа доо бусдаар жохон загнуулсан шинжлэхээр жохон муу яваад үзье гэж. Энэ үед чи бусдаа сэтгэлийг бүгд хайгаад үзье гэж. Хин ингээд муу явж юм, хин ингээд нохоо, хин одоо та хайсан болсон жоох амжилт дундаж явж тэр болгонд бид сэтгэл гаргадаг билүү яг үндэ гаргадаг билүү бидрэ сэтгэл байдаг билүү тэгэхээр амжилт гэдэг маань өөрөө яг л юм чи хичнээн бусдаас сэтгэлийг хүлээж усад хүн чарамцсан үр дүнгээр чинь болно чи юм бэ гэдэг асуулт зөвхөн чиний хүмүүс үргэлж л яа тэгэхээр өсөлтөө бол бид бүгд нэг төрлөөсөө харах юм бол чамд аз жаргалын амьдралын бас үндсэн үнд гэсэн болж байгаа юм аа. За өсөлтөө бас талархаж сурах хэрэгтэй зүйл байдаг. За тэр юу гэхээр юу талах хэрэгтэй гэхээр яг одоо энэ хэлийг үтж байгаа акшн, яг одоо энэ хэлийг сонсож байгаа акшн хин нэг юм эхийгээс явж байгаа. Тэр явж байгаа акшндаа би ингээд телевизийн хэлийг сонсомоор байна. Нийлүүгийн цүнх аммаар байна. Миний бүхтэй кино яаж байгаа болох гэсэн бодол орж ирдэг. Зөвхөн тодорхой акшнд амьд байхад хэвэл сэтгэж. Тэгвэл нэг ихэд одоо хин нэг уцаа дээр сэтгэхийн аргагүй хүнд хүчтэй басна. Бид нар өнөөдөр 90 сар ухаан бүтэн өсөлтөд чадвартай байна гэдэг нь бол талархах боломж юм аа гэж харж байна. За. Өсөлтөө бүр бод үнэтэй нүүр тулдаг.
энэ юу вэ хэрвээ чи тамирчин байлаа өөрийгөө тамирчин байлаа гэж бодоход алтан медаль мөнгөн медаль хүрэл медаль гэсэн гурван медалийг л зөв а тэгвэл алтан медаль мөнгөн медалийн хоорондын секундын хэмжээ 0.53 секунд 0.53 секунд буюу 1 секунд ч үгүй байх шиг нөгөө хүн юу гэж би бараг л 1 секундээр ялцсан даа секунд ч үгүй ялцсан даа өөрөөр тайлбарчих. Тэгвэл мөнгөн медаль бол мөнгөн медаль. Өөрөөр хэлбэл чи юу ч яаж тайлбарсан үр дүн гэж судлаа хийх юм байна. Тэгэхээр өсөлтөө нэг зүйл баримтлах нь үр дүн гэдэг бол хамгийн хэцүү зүйл шүү. За дараагийн зүйл бол өсөлтөө олж байгаа бол өсөлтөө ч олж байгаа гэсэн сайхан үг үү. Өсөлтөө ч олж гэдэг зүйл амтэн ямар болох вэ? Ямар ялтай цангаж тухайн зорсон зүйлдээ бүхэлд бол юу ч хийхээс өчхөө жинхэнэ одоо нэр зөгийн хүчлийн бол дүршил. Тэгэхээр өндөрт байгаа, ойлголт байгаа цэцэрхэн болчихсон чон бол тэршээ бацаад явж байгаа зомчогоор өсөлтөн чонын мэдрэмж явдгаа багч. Нэг өсөндөө ямар ч амжилт гаргасан битгий бүгэндээ цатаарайс. Битгий бүгэндээ зогсоор явж. Энэ бол тодорхой амжилт гаргах хүн ерөөсөө байх. Бүгдээрээ тодорхой амжилт гаргаж ирсэн. Хин зогсоо, хин хэцээ хэцээ нүхтэй байрлал өгдөг юм. Энэ хүн бол тодорхой цэгтээ цатдаг юм. Үнэхээр амжилт үгүй хүсэж байгаа, үнэхээр амжилтаас жинхэнэ бид бүтэхийг хүсэж байгаа бол ямар ч ач үргэлж өөрөө өсөлтөн байлгаж, үргэлж өөрөө хоосон байлгаж, эсвэл бүр байх ёстой. Өнөөдөр би нэг жишээ авах юм байна. Энийг Монголын амьдралтай тамирчин хэлсэн. Бүх хүн дээр сав байдаг юм. Бүх хүн сав байдаг юм. Тэгээд савны хэмжээ өөр өөр. Хэрвээ чиний савны хэмжээ 1 литрийн багтаамжтай байх юм би дөрөвлөө 20 литр ус хийсэн ч 200 литр ус хийсэн ч 2000 литр ус хийсэн ч зөвхөн 1 литр л байна. Уур хитгий чиний мэдээлэл зүгээр явж байгаа юм. Харин эсвэргээр савны хэмжээ том хязгааргүй байх юм бол бид нар үргэлж бусдаас илүү бусдаас алдартай ерөнхийд амьдрах юм байна. Амьдрах аюул учраас өөрийнхөө тахны эсвэл бусад бүх зүйлийг тоосон байх юм. Сайхан зүйл биш болдог. За тэгвэл өсөлтөний бас дараагийн чухал зүйл бол юу гэдэг вэ? Сүлэн жанрын тухай дэлгэрэнгүй ярих. Ер нь бол амьдрал гэдэг нь ямар нэгэн зүйлийг эрсдэж, эрс хайх гэдэг юм. Бид нар өнөөс амьдралаас ямар нэгэн зүйлийг хайгаад, эрсдэлээ тухайн зүйлийг олохын тулд төвчөж явахдаг. Тэгэхээр хүн ер нь юу хайх хүнийг л хэрвээ чи өсөлтөнд дандаа ялагдлыг яриад байвал ялагдлыг үүдээс өөрөөр би ингүй л ялагдах юм байна, би ингүй л бууж өгөх юм байна, а ингүй л би чадахгүй байна гэсэн үгээр нь хараад байвал үгүй ч бол. Харин эсвэл ингүй л болох юм байна, ингүй л ялах юм байна, ингүй л бүтэх юм байна гэсэн дандаа болох үгээр нь хараад байвал ялах хажуугч юм байна шүү. Тэгэхээр оноо. За өсөлтөө бүр таны улам хүчрэгж өгч, хөвж өгч улам чадварлаг болж байна. Бүх хүн ангид 30 сурагч байхад 2-3 ор сурдаг. Бүх хүн одоо байдаг нэгэн зэрэг гараа шугамс эхлэхэд тодорхой хугацааны дараа 1-2 амжилт. Яагаад бүгдээр амжилт? Энэ цаасан сууж байгаа хүмүүсээс зарим нь маргааш гараад хичээл, зарим нь тэгэл байрлал. Хин тэгвэл ухшаа бол хин тэр зүйлийг авч чадаад байна. Яагаад бүгдээрээ эцсийн баримт бүрдгүй юм бэ? Тэгэхээр эцсийн баримт бүр хамгийн чухал зүйл байна. Өсөлтөө би юу хүсэж байна гэдэг нь чухал байдаг. Энэ юу юм хэрэг тодорхой жишээ бол анх ингээд өсөлтөнд ороод бүх зүйл өсөлтөөр хийсэн тэр сурлаа, спорт, бизнес бүх зүйл өсөлтөөр. Өсөлтөнд яагаад ялах ёстой гэвэл өсөлтөнд ялж байж өсөлтөнд тэрхүү байдлыг зөвхөн чи өөрийнхөө хүсч өрөөлсөн зүйлээ бүтээх юм байна. Тэр хүс өрөөлсөн зүйлээ бүтээхэд хамгийн чухал зүйл нь фоо хүч байна. Тэгэхээр энийг бизнесийн талаас хамаагүй өргөдөө мөнгө гэж харж болох. Яг л тэр мөнгө гэхээр л одоо
хэцүү ч юм уу муухай төгсдөг юм. Чи сайхан мөнгөтэй болчоод асамжаа газар дарааж байгаа юм. Сайхан мөнгөтэй болчоод одоо энэ Улаанбаатар хотынхаа замыг бас засаж байна. Тийм ээ. За эсвэл одоо юу гэдэг хаа байж байгаа юм зүг гэж байна. Үчи хүмүүсд өөрөө асамжаа газар байгаж байна. Сайхан сайхан муухай сайхан бол үчи болохгүй шүү. Хэрвээ чи хүч байхгүй бол ямар өндөр хийхээр өсрөөл одоо юм гэдэг юм. Сэтгэлийн хөдөлгөөн жижигхэн зүйл шүү. Үнэхээр хүчтэй, нөлөөлөл ихтэй хүн бол маш том байхгүй зүйл. Тэгтэй чадтай гэж байна. Тэгэхээр анхнаасаа бид нар бүх өнцгөө зөв тодорхойлж гоё. Яагаад гэвэл чамд одоо хамгийн сүүлийн үеийн одоо машин юм гэж байна тийм. Тэр машиныг унаад чи хаан очилт цэгээ олохгүй бол баримтаа л бид тэр шүү. Тэгэхээр үсэн бол бид нар үсэгтөө үртэх зүйлээ тодорхойлохгүйгээр ажиллах юм бол нэг зэрэг дээр л эргэлдэх гэсэн. Тэгэхээр энэний давуу тал нь бүгдээр үсэгч сурахтаа эхнээсээ үсэгтөө болохдоо очих цэгээ маш сайн тодорхойлсон байна. Чухал юм аа гэж хэлж байгаа. За тэгээд бүгдээр бид нар үсэгтөө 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 цорын ганц ялгарч байна. Бүтээлд нь төр царай ганц ялгарч байхыг хүсэж байна.